兄弟们，虽说昨天一场恶战，咱作为流溪河一霸，这他喵上去就给小泥鳅挠痒痒的场面，看似的确有些耻辱。但这他喵正所谓未尝昨日胯下辱，哪来今日下山虎？OK，既然咱最近好不容易攒起的面子，这次又他喵被如此无情的考验上了，那这作为一帮之主，作为整个流溪河最有底线的男人，咱除了这他喵先小小的铺垫啊呸，咱除了这他喵先小小的逆袭一手，然后赶紧行动起来，把等下复仇的装备抓紧看齐。咱他喵今天又怎么能还像往常一样忍气吞声，轻易放过这群打上门来的棒槌呢？对不对，兄弟们？啥？你说对对对，这他喵可太对了，对的，甚至你想让我滚开，等下这马你来扫。毕竟别人喜欢的博主，天天下载装备那是嗷嗷的神器，而我狗不挖却只能绿个脑袋，每次都他喵被人拿来出气。作为我的粉丝，这下你也终于可以一扫这400多集以来的憋屈，跟起狗哥神器他喵的一把了。啥？为了神器一把，让我滚开你来秒？哎呀呀，算球吧，咱他喵还是多说两句人话吧，我的好兄弟。毕竟才他喵几件破烂装备而已。再说了，我狗不挖有手有脚，这他喵哪轮到你们这群义父出手呢？对不对？我操！余额不足。哎呀呀，那这他喵不就尴尬啊？呸！那这他喵一尴尬，我可就看不上这点千把的装备，想直奔160了呀，兄弟们！毕竟光脚可不怕穿鞋的，一尴尬这可是要上头的。虽然不知道小富婆给咱发的生活费还剩下多少，但这他喵在梦幻里啥样的装备是这样一个无级别换不了的呢？对不对，兄弟们？Би бол дуу муутай хүн, би бол дуу муутай хүн. За дуу муутай хүн, би бол дуу муутай хүн, би бол дуу муутай хүн, би бол дуу муутай хүн. За би бол ерөнхийдөө дуу муутай хүн. Яагаад гэвэл бодож байгаагаа би хэлдэг дуунаар зөвхөн дуунуудыг минь сонс. Хэрвээ намайг мэдье гэвэл намайг битгий үгэл гэж хэлэх, намайг битгий яар гэж байгаа та адил ноён ерөнхийлөгчөө надад зайгаа тавиад аль. Одоо миний ээлж монголчуудыг дагаад найгаад үгс гэрээ хөдөлгөн Rocket bay охидуудын орыг нь би яриа хөдөлгөн. Залуу байгаа дээрээ хий гэж бодсон юм одоо хийхгүй бол би зүгээр суусан тэр чигээрээ өтөлхөн. Тиймээс өдөржин би хөгжим зохиож үг бичин. Үр дүнгээс нь гарсан дуунууд алмааруулан бүгдийг чинь үргэлж газар хүргэх гин өрсөлдөгчийн өвдгийг нь орондоо харах дуртай бүсгүйчүүдийн өвдгийг нь дуурийг минь булаадаг эмэгтэй хүн ёолоо тэвтгэрээ баяраа жоохон юмтай хүн шүү гэхдээ доороо биш дээрээ. Rocket bay гэдэг хүн байдаг гэнэ. Түүнийг өсгсөн хүн нь түүний мажиг гэмэ. Бүсгүй хүний унгахдаа түүний айдаг чимээ. Тунгаахгүй толгойдоос дуулаж байгаа нинэ. Rocket bay гэдэг хүн байдаг гэнэ. Түүнийг өсгсөн хүн нь түүний мажиг гэмэ. Бүсгүй хүний унгахдаа түүний айдаг чимээ. Тунгаахгүй толгойдоос дуулаж байгаа нинэ. Баяраа өртөө ажиллах нэг төлбөрт боцоо хийх, хоёр плекс боцоо нэмэх, гурав даврах боцоо нэг, дөрөв тунган шингэн дээрээ хий гэж бодсон бүхнийгээ хийж дуусгачаад гэр бүл мөлтэй болох зам руу зүглээ. Дуу муутай хүн, би бол дуу муутай хүн, би бол дуу муутай хүн, би бол дуу муутай хүн. За дуу муутай хүн, би бол дуу муутай хүн, би бол дуу муутай хүн, би бол дуу муутай хүн. За би бол ерөнхийдөө дуу муутай хүн. Яагаад гэвэл бодож байгаагаа би хэлдэг дуунаар зөвхөн дуунуудыг минь сонс. Хэрвээ намайг мэдье гэвэл намайг битгий үгэл гэж хэлэх, намайг битгий яар гэж байгаа та адил ноён ерөнхийлөгчөө надад зайгаа тавиад аль. Одоо миний ээлж монголчуудыг дагаад найгаад үгс гэрээ хөдөлгөн Rocket bay охидуудын орыг нь би яриа хөдөлгөн. Залуу байгаа дээрээ хий гэж бодсон юм одоо хийхгүй бол би зүгээр суусан тэр чигээрээ өтөлхөн. Тиймээс өдөржин би хөгжим зохиож үг бичин. Үр дүнгээс нь гарсан дуунууд алмааруулан бүгдийг чинь үргэлж газар хүргэх гин өрсөлдөгчийн өвдгийг нь орондоо харах дуртай бүсгүйчүүдийн өвдгийг нь дуурийг минь булаадаг эмэгтэй хүн ёолоо тэвтгэрээ баяраа жоохон юмтай хүн шүү гэхдээ доороо биш дээрээ. Rocket bay гэдэг хүн байдаг гэнэ. Түүнийг өсгсөн хүн нь түүний мажиг гэмэ. Бүсгүй хүний унгахдаа түүний айдаг чимээ. Тунгаахгүй толгойдоос дуулаж байгаа нинэ. Rocket bay гэдэг хүн байдаг гэнэ. Түүнийг. Олон хүн нь түүний magic юм ээ. Бүсгүй хүний онгохдоо түүний айдаг чимээ. Тунгахгүй толгойдоо дуулаж байгаа нинэ.